Засгийн газар Эрдэнэс таван толгой компанид 6 сарын хугацаатай онцгой дэглэм тогтооход байна. Энэ хугацаанд тус компани санхүүгийн байдлыг олон нийтэд ил болгоно гэж байгаа юм аа. Тус компани өнөөдрийн байдлаар нүүрсний 88 гэрээтэйч дөрөв нь Офтек буюу нүүрсээр төлбөр тооцоогоо хийх гэрээ байгаа юм. Гэтэл энэ гэрээг өнгөрсөн хугацаанд хэн хийсэн бэ гэдэг асуудал анхаарал татаж өгсөн юм. Харин Офтек гэрээний дөрвийг засгийн газрын тогтоолоор байгуулжээ. Эрдэнэс тавантолгой компаний нүүрсний Овтех гэрээ боيو төслийн санхүүжилтийг нүүрсээр төлөх гэрээнд таван толгой нүүрс баяжуулах үйлдвэрийн гэрээ, газрийн тосны хийн хаолоо санхүүжилт, богд төмөр зам төсөл, таван толгой гашун сухайт төсөл зэрэг багтаж байна. Эдгээрийг задлж үзвэл таван толгой нүүрс баяжуулах санхүүжилтийн гэрээг 2022 оны 4-р сарын 14-нд байгуулжээ. Нийт санхүүжилтийн тоо нь 955.8 тэрбум төгрөг байхаас нүүрсээр төлбөр төлөх нь 812.5 тэрбум төгрөг төлөх байна. Гэрээг Засгийн газрын 2021 оны 113 дугаар тогтоолоор хийж 2022 оны 1 дүгээр сарын 25-ны өдрийн 6 дугаар хуралдааны тэмдэглэл хөтөлжээ. Мөн Эрдэнэс тавталгаа компаний төлөөл өдрөдх зөвлөлийн 2022 оны 14 дугаар тогтоолыг гаргасан байна. Төлбөрөө эрчим хүчний коксжих нөөсээр хийн гэжээ. Дараагийн төсөүлэг газрын тосны хийн хоолын санхүүжилтийн төсөл юм. 2022 оны 4 дүгээр сарын 22-ны өдөр гэрээг байгуулгахдаа 388.1 сая амрикийн доллар нийт санхүүжилттэй үүнээс 368.7 сая амрикийн долларыг нүүрсээр төлөхөөр гэрээлжээ. Өтөгийн байдлаар 14.7 сая амрикийн долларыг нүүрсээр төлсөн энэ гэрээг засгийн газрын 2022 оны 94-р тогтоолоор байгуулжээ. Долхийн үйлчилгээ та тэмцсэнгөө нөгөө гурлийн холгаос баригддаг гэж үг байдаг. Нүүрсний холгаачлаар ихлэд баригдчихжээ шүү дээ. Одоо энэ нүүрсний холгаа тэргий тойрсон үнийн лоу Төмөр зам одоо тэр тэрвэртө олбогцсон энэ лоор бол үнэхээр одоо газар авсан дэнд өндөр авсан альва зөүл өндрөөс унахтай хүчтэй ундаг гэдэг хүчтэй он энэ хулаа хийсэн хүмүүсийн хэн томилсан юм бэ тэр томилсон хүмүүс танд одоо хариуцлага тооцох хэрэгтэй шээ таав эсвэл эрдэнэс монгол эрдэнэс таван толго монгол гэдэг компаниас чинь төмөр зам тавиулаад ийшээг явж байгаа төмөр замд эксэн чинь ямарч ашигтай байх го урашаа явж байгаа нь мухар тэсэмүүртөө зүрүүн өөртөө дөрв тав дахин үнтэй зах зээлийн юм өнөөр ингэ шахацсан дээр нь усын нууц явагдав. Гэхдээ энэ ч юм бид нэр парламент дээр ил тод ярьж ах хэвээр шээ. Усны өрөнгө оролтыг энэ ч юм бид нэ татвараар мөнгөөр нь аваад усын төсөв дээр өнөөр энийг ярьж ах хэвээр шээ. Гэтэл эсрэгээрээ компани зарлаг талд авиж чиж 50 готой нууцлаад тэр бүхэн уулгаа яваад шээ. Эрдэнэт эрдэнэт гэдэг усын үлтүрийн газраар янз янзын юм санхүүжүүлээд сүултөөр журлоо хүртэл санхүүжүүлсэн нь үнэ шээ. Ой таатал. Гэвь чин усын төсөө санхүүжүүлхтэй юм. Яг тэр компани санхүүжүүлэлт. Засгийн газар томоохон төслүүдийг урагшлуулах Офтек гэрээг ийм хүү байгуулсан ч энэ нь Монгол улсын валютын нөөцөд шууд хамаарч үйл ажиллагааны доголдол гаргаж ирсэн юм. Тэр битгий ихэл төсөв батлаж байгаа эдгээр өдрүүдэд Монгол улсын макро эдийн засгийн төвчний бодлогыг гаргахад хүртэл сөргөр нөлөөлж эхэлжээ. Эрдэнэс тавталгаа компанид 6 сарын онцгой дэглэм тогтоосон үүнийг Эрдэнэт үйлдвэрийнхээс өөр байлгана гэж Засгийн газрын хэрэгжлэх газрын arag amar uysgulanj medegdee daw baina yma gitel zasgiin gazar onodor oortsiin khoin toktoolor baiguulsan nuuts gireni uchriig olj hulgaachchdiig barin himen yarj ehillle